2020 оны байдлаар бүгд найрамдах Куб улсад 15 монгол иргэн ажиллаж амьдарч суралцж байгаагийн 11 нь оюутан. За тэдгээрийн нэг нь ерөнхийлөгчийн илгээлт 2100 тэтгэлэгт хөтөлбөр, за бусад нь засгийн газар хоорондын гэрээгээр сурч байна. За тэдэнтэй Монгол улсын ерөнхийлөгч уулзах үеэрээ өндөр боловсрол эзэмшин улс орныхаа хөгжид хувь нэмрээ оруулахын төлөө Эрдэм номд хичээнгүйлэн суралцахыг захиж Монгол улсын засгийн газраас амжиргааны зардлын хэмжээг энэ хичээлийн жилээс нэмж олох болсныг тодорхойлвол сарын 200 ам доллар өгөхөөр болсныг боловсролын тухайн сайд дуулгалаа. За яг өнөөдрийн байдлаар бүгд найрамдах Куб улсад Монгол улсын 11 залуус яг ихтэй сургуульд суралцж байна. За тухайлбал бие ангаах болон эрүүл мэндийн чиглэл, эдийн засгийн чиглэлээр одоо залуус суралцж байгаа юм. Тэгэхээр энэ оюутнуудын яг тухайд бол одоо Кубын засгийн газрын шугамар одоо тэтгэлгээр суралцдаг. За Куб улсын хувьд бол нөгөө социалист орон улс, за эдийн засгийн хувьд ч гэсэн бас чадамж нь тийм сайн биш. Тийм учраас эдгээр оюутнууд бол амьдрах зардал гэж сард бол нэг оюутанд за 1-2 долларын одоо тэтгэмжл олгодог байсан байна. За энэ нь бол оюутнуудад бас хүндрэлтэй эдийн засгийн хувьд. Тэгэхээр өнгөрсөн жилээс эхлээ Монгол улсын засгийн газраас бол энэ гадаад ихтэй сургуультай суралцж байгаа оюутан залуусаа дэмжих зорилгоор бас сар бүр бас тодорхой хэмжээний тэтгэлэг олгож ирсэн. Тэгэхээр яг Кубад суралцж байгаа 11 оюутны тухайд за сар бүр Монгол улсын засгийн газраас 200 долларын одоо тэтгэмжийг олгох ийм шийдвэрийг гаргаж байна. За ингээд оюутны тухайд бас энэ талаар бас сэтгэлээ илэрхийлж байна. Бид нэр 200 долларын тэтгэлэг ингээд сар болгоо авах болсон байгаа. Тэгээд энэ стипенд ингээд сар болгоо авах болсон даа ямар маш их баяртай байна. Кубыг сонгох хамгийн том шалтгаан нь Испани хэлсэн. Яагаад ингэж сонгосон бэ гэхээр 30 хэдэн орон испанаар ярьдаг. Хоёр дахь одоо дэлхийн хэл гэж юу нэр явж байгаа. Тэгээд ингээ хоёр дахь дэлхийн хэл ингээд сурах болсон болохоор Куб руу нэш ирсэн. Би Кубын Синфогос Можийн ангаахыг сургуулийн 6 дугаар курсын оюутан одоо энэ жилд төгсөн. Энд тэтгэлэг болохоор бид Кубын засгийн газрын тэтгэлэг гэж яВДдаг байхгүй юу? Тэгээд бид эдээ засгийн Кубын засгийн газраас яг нөгөө нэг дамжаанаас хамаарад өөрөөр тэтгэлэг өгдөг. Одоо чинь би 6 дугаар курсын оюутан би 400 песоны тэтгэлэг авдаг. Тэр нь болохоор 2 долларын тэтгэлэг юм байна. Тэгээ 2 сарын 2 доллар. За тэрүүгээр тэгэл 1-2 лаз ундаа Пепси ахаар мөнгө Хаванагийн сургуульд эдийн засгийн чиглэлээр суралцж байгаа. Испани хэлтэй. Тэгээд Испани хэлтэй эдийн засгийн засгийн газрын нөгөө одоо энэ элчин сайдын яамнуудад ажиллах боломжтой гэдэг би өнөөдөр яг Монголд би эндээс яг ингээд 5 жил сурчаад 5 жил Монголд ажиллана. А тэрний дараа ингээд би ингээд элчин сайдын яамнуудаар ажиллах аягүй хүсэлтэй. За тэгэхээр үндсэндээ бол 200 доллар гэдэг бол Куб усад одоо дундад цалин бол 20-30 доллар байдаг гэж шүү дээ тийм. Тэгэхээр одоо манай Куб сурж байгаа оюутнууд бол Кубдээ хамгийн өндөр цалинтай одоо ийм оюутнууд болж байгаа. Ганцхан Куб ч биш. Ерөөсөө нийт засгийн газар хоорондын тэтгэлгээр сурж байгаа нэг 1000 орчим оюутан байгаа юм. Польш, Унгар гэдэг одоо байдаг. Тэр оюутнууд ч гэсэн адилхан одоо ингээд энэ амжиргааны тэтгэлгийг ирэх одоо өнгөрсөн хавраас одоо олгодог ийм тогтолцоонд одоо шилжиж байгаа. Хуучин бол ганцхан одоо энэ боловсролын зөвлийн сангаас ч ганцхан тэтгэлэг олгодог л ийм байсан. Одоо болохоор амжиргаа тухайн улсад амьдарж байгаа одоо амжиргааныхын зардлыг тооцож одоо олгодог энэ шин тогтолцоон шилжиж гэнэ гэж ойлгож болно тийм ээ.